чинь нөгөө найз охиноо авчирна гэж яасан бэ? Авчирнаа, өнөөрөө авчирч байгаа, сайхан танилцуулнаа. Та харин ирэхээр нь янз бүрийн юм асуугаад хүүхдээ чийч вэ? Үгүй, асууж л таараа шүү дээ. Юу гэсэн үг, асуух юм асуудаг юм байгаа шүү дээ. Аа? <laughs> Царай сонин болж чинь. Оо яа тийм асууна. Тэгээ таалагдахгүй шууд л хэлнэ. За уучлаарай, миний дүү тохирох хань биш юм гээл. Шулуухан хэл. За юу амар юм тийм амар шулуухан хэлээд байх тий. Тийм аа. Та хоёр би энийг ойлгож ивэл болоо үстэй чи. Ингээд утас нь дуудаад байгаа мөртлөө авахгүй юм. Олон хүний шүүгээнд утас нь дуу нь сонсогдохгүй байхгүй юу? Одоо бол бараг тарах төгссөн шүү дээ. Чи Ёлконд нь хамт орж болоогүй юм уу? Нээрээ би ер нь яагаад хамт яваагүй юм бол? Хөөй! Хөөй Тэнка хөөй хаачих нь вэ? Одоо аал явчхаад ирье. Ер нь бодоод намайг яагаад шинэ жилийнхаа баярт хамт явъя гэж хэлээгүй юм бол шал дургүй хүрчлээ. Оо чаавас бас хартай санаатай. Хөөй. Мидо. Мидо. Хөөй хөөй хөөй. Хөөй, хороололд ирчлээ Мидо, гэртээ ирлээ. Уухгүй. Юу уухгүй? Одоо бас миний дөө хөөй. Ах нь гэртээ харь одоо баяр боллоо хөөй Мидо. Зүгээр. Хөөй. Энэ утас чинь дуугараад байх юм а ядж байхад хөөй. Ядаж утсаар аваад ярьчааж хөөй. Мидо хөөй. Энэ яасан ядаргаатай хүүхдээ. Энэ хааны маань гэдэг юм хөөй. Байна уу? А байна байна. Хажууд байна тий. Үгүй миний дөө ингэсэн. Энэ миний хажууд байна тий. Халуун машин дотор суусан тий бид хоёр. Үгүй тэгээд энэ чинь үгийн зэрэг унтчихгүй юу? Ээ үгүй гудамнаас. Үгүй ажил дээр үдшийн гүнж болцсон юм байна л даа тий. Чи юм утас мутсыг авсан ястай их байна. Би чамайг ёстой амьтан болгоно заа юу чи юм. Чи хаана байгаа юм бэ? Би чамайг хаа байгаа газар байна уу хөөе? Чи юм уу? Чи хэнтэй ярьж байгаа мэдэж байна хөөе. Чи юм хаана байгаа юм бэ хөөе? Ош дугаараач чи юм уу? Байна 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 байна. Байна. Үгүй чи орилохгүй яриа. Үгүй эгүй. Халуун машин эхлээд ороод ирээ суухгүй юу? Би биш биш. Тий миний хажууд суусан. Тий сууж байна одоо. Тасарсан байна. Чи ямар зүүн гараа чи хий бэ хөөе? Утсаа авах хөөе. Үгүй чи миний үгийг сонсоодох л доо. Үгүй чи юунда над руу орилоод байгаа юм бэ? Чи яасан омогтой залуу вэ хөөе? Оо. Манай хөрш. За худлаа. Өглөөс ирсэн чи гэртээ ганцаараа. Манайхан бүгд хаянаа нисчих. Унтж байгаад хоцорч юу? Тийм ганцаараа сэрдэг биш өглөө. За ор ор. За. Яана хөөрхөн. Нэг мэдсэн чи ганцаараа байж. Аглав ах байгаа юм уу? Одоо ирнэ. Халуун оронд шинэ жил тэмдэглэхгүй гэсэн тэгээд хаяа явцсан байж тээ манайхан. Тэгсэн л юм байж байгаа. За кофе уух юм уу, цай уух юм уу? Үгүй уг нь юу ч уухгүй. Энэ зас. Аглав тааш тавьж байгаа. Шинэ жилийн бэлэг. Хм манай төгч байгаа. Хүү за баярлалаа. Зүгээр зүгээр. Хөөш загас гэснээс цаан чи миний тухай анагаа гарцсан байна даа. За ямар анагаа гарсан бэ? Нэг баяр гол дээр загас барьж гин гинэ. За. Тэгсэн чи алтан загас баригдчих. Энэ алтан загас чи амь авраач гэж гуйхлаа өрөвдөд явуулчих. Тэгсэн нөгөө загас чинь цаашаа сэлж явахдаа өө энэ хүний нэг гурван хүслийг биелүүлэхээ мартчихаад босч ирээд нөгөө баян эрд хэлж гин. Гурван хүслээ мартчихсан нөгөө баян эрд чинь юуг тэнэгтсэн гэж алтан загас. Тэгээ гурван хүслээ хэлээчдэг тэнэгтсэн. Алтан загасны гурван хүслийг биелүүлэх гэдэг. Тамдгаа авцсан баян хүн шүү дээ нэр. Яг би, яг би. Би яг тэгж хэлнэ. Манайх тэрийг уншиж байгаад яг чи намуур явуулаад. Энийг аваа ичих юм ёо. Чи орой ганцаараа он гарах гэдэг бол манайд ороод ирээч. Гурвуулаа хамтдаа он гаргах чи. Өө тэгвэл тэгэл та. Би уг нь орой ороод ирье. Тэг. Ой, үгүй энэ ойрхон ресторан юу хэлэх вэ? Ойроо чи байхгүй. Байхгүй лөө. Нэг шпагетти магетти авах юм билүү? Юу чи хоол идэх гэдэг бол манайд хоол идчихэж. Үгүй яах юм? Нохой хоол нэхэд байна. Нохойгоо хооллочхоод орой хүрээд ирээ заа юу. Үгүй миний тухай бас нэг онигоо гарчжээ. Орой орж ирээд нэг бүс тухтай яриа. Юу алтан загас бүр саваа. Ой, намайг зүгээр суулгахгүй юм болсон чи. Дандаа гаж гаж байна гэсэн явж байгаа. Сонин үе шүү. Hurry down the chimney tonight. Hurry tonight. Ой яа. Миний өгч. Эй. Яа, гүнж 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 гүнж. Гүнж гүнж. Зам дээр байж. За, миний өгөмж юу том андги. Ингэхгүй юу юм? Ингэсэн юм аа. Би чамд хүргэсэн юм. Уг нь ингэлээ. Чиний явуулсан мессежийг авлаа. Sky-аар ороод бүх юм авлаа. Бүгдэнгийн тоо ёсоор бүгдийг авлаа. Тэгээ яг гэр лүүгээ ирэхэд Энхтайваны гүүрэн дээгүүр явж байхгүй. Тэгсэн яг замын баруун гар талд үдшийн гүнж ганцаархна. Яг хөлтгийн даваан дээр бүр ухаан балар байхгүй. Би ч бодлоо л доо. Нэг авчдаг юм уу? Өнгөрчдөг юм уу гэж бодож бодож суулгалаа. Чи яагаад сандраад байгаа юм? Үгүй. Энд чи сандрах юм юу ч алга байна шүү дээ. Би ойлгож байна шүү дээ. Эмэгтэй хүн мэдээж гудамжинд ийм байдалтай таарсан бол авч явах нь зөв шүү дээ. Тэгээ чи яагаад сандраад байгаа юм? Тэгээ суулгахгүй юу? Тэгээд гэр нь хаана юм бэ гэсэн чинь халуун машинд орж ирээд шууд унтаад өглөө. Тэгэхээр нь гуйлаа. Миний дүү хаана буух юм бэ? Хаана очих юм бэ? Гэрээ заагаад өгөөч гэх. Юм доо дуугарахгүй. Хар даа. Энэ хараа. Вүү, цэм мүсийг хараа. Чи бариад үзээ. Тэр хараа. Би бариад яа. Энэ болор шахаа хар даа. Гүнжнүүд өмсдөг юм гинэ. Чи юунд сандраад байна? Үгүй. Чи яагаад сандраад байгаа юм? Наад сандраад байгаа чи надад аягүй сонин байна за. Толгой. Юу гэсэн бэ? Толгой гэсэн юм уу? Толгой гэж хат чинь. Хэн гэнэ? Толгой. Толгой гэдэг нь яг үгүй. Маяглаад байгаа хандлага заа юу. Толгой гэж. Яг ийм хүүхэн заа юу. Өө чиний машины урд яг ингэж зогсоол те. Аа тулгаа молгоо гэж нэр үрчин нэр чинь хүртэл таараад битгий. Чи заа юу. Болор шааха маа гэж байгаа шиг. Юу юм? Үнэтэй худлын өсгийг нь хуглаад Чи авчихсан юм уу? Гүнжнүүд үнэтэй л юм өмсдөг байх. Үнэнийг мэдж байгаа юм уу чи? Гэлдэж мэлдэд гарсан юм аа. Худлаа энэ ёлк молконд орох гээд гарсан юм биш үү чи заа юу. Тэгээ хамт орсон хүүхэн тасарчхаад яаж чадахгүй нөгөөдөх нь тасарсан болохоор чи хаана яхаа мэдэхгүй тэгээ худлаа юм зохиоцсон тий. Нааш авчиж мавчаа битгий хүн элэг бариад байгаа юм чи заа юу. Чи юу? Толгойг тод хинээч. Ус аваад ирээч. Тэр оо хөлн цэм мүс. Усыг идэв. Ой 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 чи яагаад байгаа юм? Өргөдөө ус гээд байна шүү дээ. За миний өгсөн битгий уурлал даа. Ус. За чи давраад үгүй. Чи намайг нэг цай аваад ирэнгүүт хэвтэртээ орголол авчирч өгдөгөө байсныг огт танихгүй юм ус гэсний төлөө хот үсэрч усаа чи яагаад байгаа юм? Үгүй чи ямар хэцүү. За чи битгий хүнд доромжлоод байгаа заа юу. Чи зүгээр хүн үнэмшмээр юм яриарай заа юу. Ой ой чи. Бант идмээр байна. За чи эвд ийш бант өвгөө гэс нэг бантангийн гурил алгадаад байгаа. Чи надаар бантан хэлэх гээд байна уу аа? Надаар бантан хэлмээр байна уу? Хөөрхөдөө бас юм. Болор шахаа махаач гэж. Битгий элэг бариад дараа чи заа юу. Ямар зү юм би тоолон тэгэл ээжсэн чи бүр гадуур тэнч тэнч ирчээ. За өвгөө. Тасарсан хүүхнээ дагаж ирж юм ирээд яагаад хүн доромжлоод байгаа юм? Бантан хийгээд өвгөө. Миний хайр тайвширчаад ороод ирээрэй. Болорсох манай чи. Зүгээр ч байж бас хайраа хайраа тулгаа тулгаа. Ой, босооч. Оо бүр. Хар багаас ариг угаадах яах тийм юм. Ийм жоохноос. Чи бушуухан манайхаа нэг эрүүлжээд хурдан зайлаад байгаа. Чамаас бол би эхнэртэйгээ салах дээр өрөөд ир. Гэрте байх юм шиг тухалж байгаа юм. Хөөе Тэмүүжээ. Ха. Эмчнэр харав. Үгүй. Оройн найз охин чи ирэх хэвээрээ. Үгүй харин шинэ жилийнхаа баярыг дуусгаад ирнэ гэсэн байдаг. Үгүй утас руу залгахаар утсаа авахгүй. Үгүй хааяа нэг авахаараа өөрөө авахгүй шал танихгүй эрэгтэй хүн авах юм. Үгүй чи чинь нөхөртөө хүүхэндээ ороод цэлцэн юм биш үсттэй. За юу ч тийм. Ой, ой, за ашгүй чи гэртээ байна. За, ой, нэг санаа байна. За. Оныхон яндаг үзэл 1 сарын 1-нд жонд явах уу? Би нэг ан ман гүйцэлдэх биш. Чи л ан дуртайгаараа яваа. Юу гэсэн үг юм бэ? Чиний шинэ машин чинь би аяг үзье л да. Чи өөрийнхөө ланд 200 яасан юм? Надад ямар 200 байсан юм? Чи сарын өмнө нэг цагааныг аваа үсттэй. Би худлаа яриад чи. Цагааныг хөөе. Цагаан. Хүүшээ нэрээ би нэг цагаан 200 авсан шүү дээ. Гэрт нэг түлхүүр байгаад одоо юу түлхүүр юм болоо гэдэг гайхаад байсан юм. Үгүй би одоо тэрийг хаана хаячихсан юм болоо. За тэр бодож байгаа зав алган. Явахгүй юм чи тэгээд. Би явахгүй. Тэгвэл болохгүй тав талаар бол явахгүй юу? Яа тав талаар явдаг юм бэ? Яац тав тал? Үнсний саван дүүрч яадаг штэ унахаа болж байгаа. Сайн та. Аль орё. Яг би за 21-ээс орж ирээ заяа. Шинэ санаа орж ирж ядах чи болиулчих юм аа чи. За. Ой. Миний дөө утас чинь дуугараад байна. Ой. Нөгөө балаа юм тэ. Ой, за ой. Энэ балаа яаж чугаан ил хамгаалсан. Байна уу? Аа би байна, би байна. Та хоёр одоо хаана байгаа? Өө манайд байна. Чи мөн сонсч заа юу хөөе. Өнөөдөр ямар чухал өдөр байсныг чи мэдэж байна уу хөөе? Би өнөөдөр найз охиноо дагуулсан. За энийг чамд яриад яах вэ? Тийм биз дээ хөөе. Үгүй сэрэхгүй байж штэ. Ой юу гэсэн үг юм бэ чи хөөе? Чи би чамайг жинхэнэ заа би чамайг уулзахаар жинхэнэ базнаа заа юу чи юм харж байгаа. Тэгээ тэг. Оо за. Оо тэг шатаа. Чи хоёлаа царай царайгаа уулзъя л даа хөөе. Чи мө хаана байгаа хэлээд хэлдэ. Би одоо чамд гэрээ зааж өгөх болж гинүү? Би юу? Чамд яриад ч юм уу ойлгохгүй заа юу хөөе чи сонсч хөөе. Би чамайг ахтай хэлж байгаа байхгүй болгоно. Өө чи яасан мундаг ахтай юм бэ? Тэг. Өө би ахыг чинь заа юу? Гамбир болгоно мэдөө. Өө чамд бас өмөөрөх ах байвал бас надад бас намайг өмөөрөх дүү би. Аа? Өө тэг. Дүүжлээ. Дүүж. Энэ чи ямар үстэй. Хой. Чи босооч хой. Хой. Аха. Аха. Яава. Цоо явъя. Чи хөөш яава. Цоо явъя. Хааш. Нөгөө утсыг аваад яриулахгүй байгаа тэнийг хараа юм сайн бүр утас татанд оромчлоод. Юу гэж? Би бас ахтай хүн шүү. Ахтайгаа хамт яваад очиж шүү гэсэн чинь танаа маахыг бол гамбир болгоно шүү гинэ. Тэр үнэхээр доромжлол тэр мөн юу юм бэ? Тийм шүү дээ. Анд мэдв. Хамт явах юм уу? Тэгээ. Хөөш аха. Тэгвэл хоёулаа ер нь зузаан хувцастай явсан дээр юм байна даа. Би таны утсыг мэдээ заа. Тэмүүжээ. Ах нэг гарч эгчээ оруулж ирчээ тэгээ явахгүй болохгүй шүү. Ой. Байна уу? За би байна, би байна, би байна. Чи одоо ямар ярьчтай болцсон ба чи юу? Чи оо тэгээ тэг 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 би чи одоо хэлээд зод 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 аа аа аа. Гү чи ахыг аваад ирэл дээ. Би бас дүүгээ аваад очъё. Тэ? Харин чи хаана үүсгээ ярьж? Би чамд нэг хэлье заяа. Харин чи цөс ихтэй хүний цөсийг хөргөж миний дөө янз янзын болов аа. Тэмүүжээ. Тэмүүжээ. Яасан. Энги. Хоёр яг нэг хүн дээр очиод заяа. Юу юм дээр? Мэдэхгүй бас нэг хүн над руу утасдаад байна. Тэгэхээр би дүүгээ дагуулад очино гэсэн. Тэгсэн чамайг харин багасч. Ямар овоо гарууд вэ? Эхлээд миний хүн дээр очиод тэгээд дараа нь таны хүн дээр очих юм уу? За хэн дээр ч очсон яа тий. Энэ шинэ жилийг шанд овоо дүүлэн дахин гаргах юм дээ чи хоёр аа. За ямар ч сайхан хоёулаа зузаан хувцас авдгаар авчи заяа. Чи миний түрийдээ гутлыг аваарай заяа. Тэгээ яхаа. Зузаан хувцастай байсан дээр шүү дээ тий. За тийм. Яа мэй. бэ шүү дээ. Сая Бачуураад би гадаа зогсож байсан чинь яг миний урд талд үчи анхуу гэртэж штэ. Одоо ямар тэр хөлдөж үхэлтэй биш тэр амьд ямар тэндээ хэлтэй биш ороод оруулчих гэж одоо ороод ирлээ. Энд дээр суугаад. Үу яа. Чаас бүр даарсан биш. Борооны дараах мөг шиг тэгээд л энэ ханхүүнүүд гудмаар ингээд л хэвтэлцгээч юм аа. Өө үдчийн гүнж хэвтэж болж байгаа юм чинь. Үдчийн анхуу яагаад хэвтэж болохгүй гэж? Гэртээ байгаа ч тухаж байгаа. Ой чи бас Ой чи ой чи яаж байгаа юм бэ? Би чиний дагинтай ингэж харьцаагүй шүү. Миний дагинсаар ах юу байсан юм. Орж ирээд энэ гудамжны амьтан гэртээ гэж оруулж ирж хэвтүүлж явах ямар шиг. Гудамны орхон яадаг энэ маяхан чи засарчаад яа засан дээр хэвтчихсэн заа. Ой ямар шуурхай ханхүү. Чи одоо юу дээрлэхгүй юм бэ чи? Ой болооч чи. Чи юу яа. Тэ. Чи ой чи яагаад чиний үчи дагин диван дээр хэвтээд миний ханхүү шалан дээр хэвтэж явах хэвтэй юм. Ови гараа. Үгүй яана. Яг миний нэрний эхний үсэгтэй таарч штэ. За. Чинийх бас таарад билүүгүй лөө. Тулгаа мулгаа гэж дуудаад байсан санагдаад байх юм. Гараа усууя. Чи усаа идэг лээсэ. Ус уу гэдэг штэ чаас дотор нь аягүй хэцүү байгаа. За тэгээ тэгээ. Би ус аваад ирье за юу. Бүр ус увдислагчнаас 100 градусын халуунтай тийм ус авчраад сэргэлэн ус уулгая за. Чи танай нөхөр хав халуун ус авчрах юм. За чиний дээрээс л халуун ус асууна штэ. Ээ чи Зүгээрээ би чиний мөнгөөр хангалттай ус ууцдээ. Үгүй энэ нөгөө хүүхэн юм уу? Юу хэрэг тутай хэлээ чи. Гараа. Чи яг чи чи яг цаа. Ус уу юм. Болж чи надаа. Чи ямар сонин юм бол гэж чи. Юу бол гэж. Ус уу бол гэж. Юу гэсэн үг юм? Ус ууя гэж үстэй. Чи ямар дэлхүү юм? Юу гэсэн үг юм? Ямар тэр хүн чи яваад ирэхдээ хэлж манай хүн шалтай. Манай гүнж чинь бүр оригинал гүнж байхгүй юу? Юу гэсэн үг юм? Чи гудамжны ханхүү авчирчаад тэгвэл тууз нь ханаа. Хайцсан байвал яах хайцсан байвал яах. Аа тий. Халуун усны сургаал цухалддаг ханхүү юм биз дээ. Чи ямар муухай юм. Чи ямар байлээ. Өөрөө болохоор хүнийг Хоёулаа баяр болж байгаа заавал бие биендээ ингэж Үгүй яа чи чи намайг нэг ус ууя цай ууя гэд нэг гол үсэж босч ирсэн. Тэр үгнийг хэлээгүй болов нэг нүд ам бүлдийц бүр үзээгүй юм унтсан юм шиг нэг босч ирээд. За миний буруу. Одоо он гарах чинь шинэ он гарах чинь шүү дээ миний хайртан битгий уурлал. Чи минь миний амьдралын гүнж шүү дээ. Чи минь миний дарин шүү дээ. Найртай. За битгий уурлал та. Надад чамаас минь өөр сайхан гүнж дагин байхгүй шүү дээ. Үнэн яриад байгаа юм чи. За би үнэн би бүр чамд үнэнээсээ л ялгүй яах юм бэ? Тэгвэл амла. Амлаж бүр тангарал. Он гарлаа. Тийм. Цас хэл авлаа. За би миний хүчин ширээ мэрээ зас. Өвгөө. Энэ охиныг сэргэлдээд өрөөнд унтуулж. Тэг сэрэл яваад өгнө. Тэг тэг. Тэнкэгийн өрөөнд унтуул. За тэгээ өгөх. Энэ гутлын үсгч юм. Ингээл алга ширээ. Өв. За өгнө одоо ингээл тийш гарч. Ахаа. За дүү түрүүлийн гутлыг аваад ирнэ шүү. За шүү шүү. За юу. Ер нь хоёулаа нэг хар бараан өнгөтэй юм өмссөн дээ. Газар мазар өнгөрч байгаа амарай. Хоёр чи хайчих гэдэг. За их чинь цаа чи тултын болох гээд байна даа. Нөгөө найз бүсгүйг авчирна гэсэн чи яасан бэ? Хөө юу найз бүсгүй? Тэр чи өстө өнгөрсөн ороо болсон маа хөө. Чи тэр ганц удаа нэг хүнтэй тайлж байгаа. Одоо над руу өөрөө залуудаг болсон аа. Байна уу чи? Бай. Харин хаана уулзах юм? Чи өөрөө илтгүй чи. Аа уулзах газар яваад ирч чадах юм уу ч юм уу? Бацаа. Дүүгээ ч юм уу чамайг хэсэг. За чи юм уу зүсэгтэй хүний зүсийг хөрвж иж ёстой. Гай орно шүү ч юм уу заа юу. За муу бацаан хүний үг хулгайлаад авахгүй шүү. Хэний үгийг хулгайлсан юм бэ? Наад үгийг чи би хэлдэг байхгүй юу? Өмчлөөд авчихсан үг чинь биш шүү заа юу. Манай гэр бүлийн гэр бүлээр ингэж ярьдаг заа юу. Гэр бүлээрээ үгийг хулгайлж чи юм уу царай царай гарч байгаад ярих чи царай царай чи байна уу? Байна уу? Байна уу? Байна уу? Байна. Хэн бэ? Тэмка байна. Өөр юм бэ? Аглуу байна. Ямар гоё айл юм бэ? Хэд давхар бэ аа? За түр энэ хажууд яаш заа юу байж. Ахан дээгүүр юм өмсөж байгаарай. За. Та нар чи ямар ямар уддаг юм бэ? Хүн үдэж өгөх гээд байх чинь. Чи ер нь хөөш наад хувцсаа дараа чи содио шүү заа юу. Яаж байгаа? Үгүй нааднаас чи хүүхдүүд айгаад шүү. Харин. Өө. Чи хэддүгээр курс юм бэ? Нэгдүгээр курс тийм. Чи наад үндэсний саванд айлын үндэсний саванд салаад юм. Харин тийм. Үндэсний саванд байсан юм уу? Би мэдээгүй бүр сайхан гоё болор тавг байна гэж татсан. Идэж ирлээ яана. Одоо үндэсний саванд бас байдаг шүү дээ. Манай айлд оронгуут жоохон соёлтой байг гэж хэдүүлээ яриа шүү дээ. Ой, за. Ой, утас дуугарч байна. Өвөг утас. Хүү яа, одоо чи 12 ойртоод ой, захиалга аваарад байна үгүй юу? Аа. А өвлийн өвгөн цасан охинтойгоо 200 явж байгаа. Амьтад байгаа шүү дээ. Алиалагч, алиалагч. Алиалагч, алиалагчтайгаа цуг. А эдгээр хэрэггүй юу? Хэрэггүй гэнэ. А өвлийн өвгөн бас хэрэггүй юм уу? Оо за. Цасан охин уу? Цасан охин дангаараа 300-аар явах уу гэнэ. Би юу ч ганцаараа явж идэв. Явахгүй. Тийм ээ. Юу гэж байгаа байхаа тийм байхгүй та уучлаарай баяртай. Ха цасан охин дангаараа 300 бол би ганцаараа явчих л та. Өө бид нар хэзээ салахгүй гэж яриа өстэй аа. Тийм шүү дээ. Бөөнөрөө гоё юм гэсэн шүү. Хүүшээ манайхан ам гарлаа шүү дээ. Яг эдийг гаргах юм уу? Тийм ээ, эдийг гаргаад энэ ах чинь бид нарт мөнгө өгнө гэдэг чинь энэ айл руу ороод он гаргах чинь л да. Мөнгө дургүй биш үстэй та нар. За. За шинэ жилийн төрөг. Аа, хоёр сайхан хөрштөө. Шинэ оны surprise бэлэглэе. Сайн байцгаана уу? Шинэ оны мэнд хүргэе. За шинэ жилийн мэнд. Одоо чи хараа. За тэгээд сэтгэлдээ нар мандтал инээ. Зүрхэндээ хайр гэрэлттэл инээгээрэй. Инээд бүхнээр орчлон чимж ирж буй шинэ онд чинь аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе.